Амрыг ирээ үзэгчтэй та бүхэн сайхан амарцгааж байна уу? Дуулгастууд Эх Орны Төлөө нэвтрүүлгийн ээлжит дугаарыг танд хүргэж байна. Энэ удаагийнхаа дугаарыг бид хэдхэн хоногийн дараа тохиох гэж байгаа Монгол цэргийн өдөр. Зэвсэг түвшний 96 жилийн ой мөн олон улсын эмэгтэйчүүдийн баярыг тохиолдуулан зэвсэг түвшнээс төрөн гарсан 3 хурандаа бүсгүйтэйгээ та бүхнийг уулзуулах гэж байна. Тэгэхээр хурандаа цулах хүртсэн анхны эмэгтэй бол Бат Олгор байдаг. Түүний дараагаар хурандаа Ган Чимэг, Ариуна нар байдаг юм а. Өнөөдрийн байдлаар Монгол улсынхаа зэвсэг түвшинд аль бүргээ гүйцэтгэж байгаа зэвсэг түвшний жанжин штабын эмнэлгийн хэлтсийн дарга хурандаа Ган Чимэгийг бид нэвтрүүлэгтээ урьж ирүүлээд байна. Юуны өмнө танд баярын мэнд хүргэе. Тэгэхээр цаг зав гарган нэвтрүүлэгт маань уригдан ирсэнд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр телевиз үзэж байгаа нийт эмэгтэйчүүд ялангуяа зэвсэг түвшинд алба хааж байгаа нийт бүсгүйчүүдтэй энэ өдрийн мэндийг төвшүүлье. Удам залгсан аавын хаан мэрэгжлийг уудам орчлонгоос сонгосон тавилан ховхон заяаны харвид шантаагүй хүний төлөө зүтгэсэн бонжилүүд Эх Орондон тэргийн тангарахтай энхийн үйлдэл эмч тангарахтай тэтгэн мандухайн удам залгсан тэргийн эмнэлгийн анхны эмэгтэй хурандаа. Та аль нутаг усны хүн бэ, тийм ээ? Тэгэхээр таны аав бас цэргийн эмч хүн байдаг. Ер нь бас яагаад цэргийн эмч болох болвоо? Энэ талаар хоёлаа яриагаа эхлэе. Тэгэхээр миний аав бол Завхан аймгийн Идэр сумын, миний ээж бол Сэлэнг аймгийн Баруун бүрэн нутгийн хүмүүс. Би яг өөрөө төрөхдөө бол одоо 3 дугаар төрөхөд төрсөн. Тэгэхээр хүүхэд байхаас л миний амьдрал бол цэргийн гэр бүлд өссөн. Тэгэл ерөөсө багасаа би их олон мэргэжлийг өрнө. Одоо хүүхэд болгон л ярьдаг л да, тийм ээ. Би одоо багш болно, одоо тийм эмч болно, цагдаа болно ч гэдэг юм уу, тийм ээ. Тэгэхээр би бас л мөн л түүнтэй адилхан маш олон мэргэжилтэй болно гэж өсвөр тохиолд одоо заримны худалдагч болно гэдэл, тийм ээ. Тэгээд ер нь бол одоо миний аав бол энэ мэргэжлийг сонгож авахд чиглүүлсэн л дээ, тийм ээ. Яг одоо 1990 он гэдэг бол тухайн үедээ арчлалын үе байлаа. Тий, ороо бусгаа юм цагийн байдал, олон улсын байдал ч гэсэн байсан. Тэгээд ерөнхийдөө бол миний сонирхол бол одоо гадагшаа явж сурах байсан боловч аав минь зөвлөгөө өгөөд, тийм ээ, Эх Орондоо сур, эмч бол гэдэг энэ чиглэл рүү гисэн, тий. Тэгээд өнөөдөр би одоо энэ мэргэжлийг сонгоод Эх Орондоо ингээд сурсандаа бол одоо туйл их баяртай гэдэг юм. Зөв сонголт хийж миний аавч гэсэн намайг зөв чиглүүлжээ л гэж боддог. Таныг яагаад ч юм харахаар ингээд маш их эрч хүч мэдрэгддэг л дээ. Энэ бас цэргийн гэр бүл төссөн хүний бас нэг онцлог байдаг баг. Тэгэхээр цэргийн гэр бүл гэдэг бол тушаалаар явдаг. Хаан л бол хаан өр хүүхдтэйгээ эхнэр хүүхдээ аваад л явдаг цэргийн хүмүүс бол. Тэгэхээр энэ эрч хүч бас түүнтэй холбоотой хаа, тийм ээ. Тийм. Тэгэхээр ер нь яг хүүхэд байхын л би ч одоо 3 сургуульд амжсан. Цэргийн одоо аав маань цэргийн эмчээс хөдөө орон нутагт анх одоо Дархан хотод 1-р ангиас 3 дугаар ангидаа сурч байла. Түүний дараа бол Улаанбаатар хотын 4-р сургуульд сурлаа. Дунд ангидаа анхлах ангиудаа бол би одоо энэ хойшин миний нэрмжид 10 жилийн 14-р сургуулийг хамгийн сүүлд төгссөн. Ингээд энэ явцад бол мэдээж одоо спорт, урлаг, тухайн сургууль болгондоо шинэ орчинд очино, тийм ээ. Тэгээ хүүхэд тэгээд тэр орчиндоо дасан зогцох, тэгээд мөн одоо тухайн одоо хамт олондоо одоо хүлээн зөвшөөрөгдөхийн тулд, тийм ээ. Тэгэл ерөөсөө л одоо ингээд нэг спорт, урлаг ямар л одоо тэмцээн уралдаан одоо болж ин тэр бүхэнд л одоо би оролцдог байлаа. Тэг яг энэ одоо эрч хүчтэй чанар маань одоо ээжээс минь өвлөгдсөн болов гэж боддог шүү дээ. Тэг өнөөдөр ингээд харахад ерөнхийдөө л ингээд хүүхэд байхын л одоо сонгуульт ажил хийдэг л байлаа. Жижигэн одоо ангийн дараа хөхтийн зөвлөлийн дараачлан бүлгийн зөвлөлийн гишүүн ч гэх юм уу, тийм ээ. Тэг энэ бүх маань одоо энэ их одоо энэ ажиллах эрч хүч энийг л одоо олгосон болов гэж одоо боддог. Ээжийнхээ тухайд урьдлаа. Ээжтэй нас сая одоо эмэгтэйчүүдийн баяраар хатан ээжийг их сайхан өргөмжлөлийг хүртсэн байгаа, тийм ээ. Гэж яваа. Энэ ашигтай сайхан ээжийг бүгдээрээ баяр хүргье. За миний охин ч яг одоо үе залгамжлаад одоо аавынхаа ажлыг аваад одоо тэсэгчээс хурандаа болтлоо одоо үр дүнтэй сайн ажиллаж байна. Охиндоо бол одоо маш их баярлж байгаа. Одоо ингээ ажлаа улам сайн хийгээсэй гэж бодоод одоо ардлыг энд бүрэн хариуцаад одоо ер нь за чи минь ажлаа хий, ээж нь ардлын үр хүүхдийн одоо бүх юм зохицуулж байна гэд одоо явж байна.
Одоо би хэрвээ одоо нөхөр нь одоо цэргийн хүн бол эхнэр нь артаал нь болж идэг. Эхнэр нь цэргийн хүн болоод нөхөр нь одоо артал болж идэг. Гэтэл одоо хоёр хүчний байгууллагт ажилладаг хүний артал гэдэг бол одоо яалтчгүй одоо миний эцэг гэх юм л та. Тэгэхээр энэ үүргийг амжилттай гүйцэтгээд өнөөдөр ээж маань ингээ хат ээжэд болсон. Тэгээ бид хүүхдүүд бид нарт туйлын их баяртай байна. Ажил амьдралынхаа одоо яг гараа каанаас эхэлж байв тий ангаах оны их сургуулийг төгсөөд одоо цэргийн ангиас томилогдож байв уу госпитальд томилогдож байв уу таныг бас одоо Монгол улсын одоо хордлогын яаралтай тусламжийн төв гэдэг бол одоо цэргийн төв эмнэлэгт байрладаг энэ 20 гаруй жилийн түүхтэй энэ төвийг одоо байгуулахад бас гар бие оролцож бас хүчин зүтгэж ирсэн гэж би бас сонсч байсан тийм ээ. Тэгэхээр 96 онд ангаахын их сургууль төгсөөл тэгээд л 6 сард нь төгсөөд 8 сард нь тушаалаар одоо тухайн үед 5 эмч бид нар нэг тушаалаар ингээд тухайн үед одоо цэргийн төв эмнэлэг тийм ээ цэргийн төв госвол гэж ярьдаг байсан. Ингээд бид нар ажилд орж байла. Тэгээд түүнээс одоо даруй нэлээд олон жил өнгөрчихсөн байна. Яг нь ерөөсөө л одоо бид нар анх ирэхэд чинь л цэргийн эмч болгож төлөвшүүлнэ. Хөрөх чадвар сайтай байх байна гэдэг утгаар нь одоо би ажиллаагүй тасаг гэж юу нэг байхгүй. Амбулаторид ажиллажлаа, зүрхний тасаг ч гэдэм үү, мэдрэлийн тасагт хүртэл бид нэр ингээд одоо 2-3 сарын хугацаатаагаар ээлжилж ажиллаулдаг байлаа. Энэ бас одоо тухайн үед энэ хөрөх чадвартай ямар нэг хэмжээнд одоо тийм ээ бас энэ сайн эмч болоход бол нөлөөсөн гэж бодож байна тий. Тэгэхээр жил болгоны 7 сарын 10-ны өдөр буюу Монгол улсын төрийн далбааны өдрөөр Монгол улсын төрийн цэргийн байгууллагын аль хаагчид манаас ард иргэддээ одоо сүр хүчээ гайхуулан жагсаалыг үзүүлж сонирхолдог байгаа. Тэгэхээр 2016 онд та бас харахад их бахархаж байсан л да танаар. Тэгэхээр зэвсэг түвшнийхээ мөрдөс гойсон бүсгүүчүүдийг төлөөлж бас парадын хайрцгийг ахлан бас та алхсан байдаг. Тэгэхээр энэ бичлэг бас манай дуулгах студид бичигдэж үлдсэн байдаг. Ингээд бичлэгний дараагаар ярилцлага өргөжлүүлье. За яг ингээл одоо парадын талхалын олон ирчүүдийн дунд ирээд ингээд бид нар одоо Батлан сургууль дээр бэлтгэлээ хийсэн л дээ одоо 7 хоног одоо 7 хоногийн тухайн өдрүүд одоо тогтмол цагт бид ингээд бэлтгэл хийж байсан. Би бас одоо ирчүүдтэй бас баярлж явдгийн тийм ээ. Бас нэг хурандаа цолтой хүн ингээд одоо парад ахалж явах гэж байна гэдэг утгаар нь их ач холбогдол өгч тийм ээ. Одоо гараа ингэж алах шүү, цээжээ ингэж алах шүү, хөл энгийн шүү ч гэдэг юм уу тийм ээ. Ерөөсөө л одоо тэр ингэхгүйгээр одоо баг цолтой одоо том цолтой гэлтгүүгээр надад одоо маш их тусалж байсан. Тэгээ аль болохоор л энэ бүгдийг одоо ингээд шингээгээд сайхан алхачих юмсан гэж хичээсэн. Тэгээд сүүлд нь ингээд өөрөө ингээд парад босны дараа ингээд бичлэгээ харахад бол бас тэгчдэг байж тээ тэхвэсийн болов гэдэг юм бас харагддаг юм байлээ. Тэгээ хүмүүс бол яг сайхан боссон, баяр хүргээгээд хэлжсэн тий. Тэгээ ерөөхдөө бас их хариуцлагатай л ажил байсан, бас бахархсан. Ер нь өмнө нь бас би 2006 онд Зүүн Баянд томилтоор ажиллаж явах хугацаанд бас жижигхэн салаг, эмэгтэйчүүдийн салаг яг Дорноговгийн аймгийн одоо наадам дээр бид нар бас чагсаж байсан тий. Тэгээ ерөөхдөө бас яг өөрийгөө урд нь болно гэж бодож бас тийм бишээсэн тий. Тэгэхээр одоо та хурандаа цолоо аваад хамгийн түрүүнд хэн дэлтгсэн бэ? За яг бид нар жормоохийн дагуу зэвсэгчний жанжин штабын дарагтаа илтгэн. Ингээд одоо даргын зөвлөлийн бүх одоо гишүүд генерал дарга нартаа илтгэн. Түүний дараа бол мэдээж би эцэг хэрүүгээ залгаж хамгийн түрүүнд аавтаа тийм ээ тэгээ ээжтэй хэлсэн. Тэгээд гуравт нь бол би яг одоо миний анхны зэвсэгчээс гарсан эмэгтэй хурандаа Батул хурандаараа яриад илтгэлээ өгсөн. Маш их баярлсан. Тий. Тэгээд одоо бол Батлгар хурандаа маань Америкийн нэгдсэн улсад амьдарч байгаа. Гэхдээ тодорхой хэмжээний өөрийнх нь хэлж байгаагаар бол тодорхой хугацаагаар бас Монголдо ирдэг. Тий. Тэгээ бид хэд бас нэг одоо энэ хурандаанаар бас нэг уулзч хэдүүлээ ярилцсанаа гэдэг товолцсон байж байгаа. Энэ зам одоо бид нар уулзах болов гэж бодож байна. Монгол улсад хурандаа хэмээх эрхэм цол бий болсон 81 жилийн түүхэнд төрийн цэргийн байгууллагын 2800 гаруй хурандаа төрөн гарсан байдаг агаад эмэгтэй 35 хурандаа өнгө жавхаа нэмэн эрчүүдтэй мөр зэрэгцэн хурандаа цолонд хүрч чадсан байдгийн. Зэвсэг түвшнээс төрсэн анхны эмэгтэй хурандаа бол Мие гомбын Бат толгор.
Тэрээр 1978-аас 1982 онуудад Монгол Улсын их сургуулийг эдийн засагч мэргэжлэр төгссөн Ардын армийн 126, 265, тэг 13 дугаар анги нэгтгэлүүдэд нэгтлэн бодогч санхүүгийн албаны даргаар тасралтгүй ажиллаж ирсэн байна. 1999-ээс 2009 он хүртэл зэвсэг түвшний ерөнхий штаб, зэвсэг түвшний жанжин штабт ахлах мэргэжилтэн, санхүүгийн хилцээний даргаар 2001 он хүртэл ажиллаж байгаад гавьяаныхаа амралтанд барчээ. Улс их орны хөгжил, батлан хамгаалах салбарын эдийн засаг, санхүүгийн чадварыг дээшлүүлэх, цаашдын хөгжилд цэргийн санхүүч Хурандаа Бат толгорын оруулсан хөдөлмөр зүтгэл их үлээ. Хурандаа цол гэдэг бол одоо маш их хариуцлагатай цолоо. Та энийг яг юу гэж бодож явдаг вэ? Хурандаа цолыг те одоо ингээд тээж явна гэж ярьдаг штэ хариуцлага. Тэгээд анх бол яг энэ эрүүл мэндийн хилцээний дарга гэхэд одоо бид нэг дарга нартаа одоо ихтгэл арга барт өгдөгөлтөө ингээд бол өнөөдрөөс эхлээд энэ албан тушаал ингээд тушаал гарсан өдрөөс эхлээд чиний одоо амнаас гарч байгаа үг болгон, чиний хийж байгаа үйлдэл болгон чинь өнөөдөр эмч биш ээ. Чи өнөөдөр эрүүл мэндийн одоо энэ салбарыг зэвсэг түвшинд байж байгаа энэ эрүүл мэндийн салбарыг удирдах байгаа учраас чи хилцээний дарга, чиний үг болгон өнөөдөр маш чухал, үйлдэл болгон чинь одоо хүмүүс анзаарч яддаг учраас хичээгэр гэж одоо хэлжсэн. Энэ одоо энэ олон сайхан туршлагатай дарга нарын маань үг одоо өдөр болгон л одоо толгоонд орж ирдэг юм. Айл болохоор энэ одоо бас заримдаа ингээд шантрах үе байдаг л да. Эмэгтэй хүнд тийм ээ. Энэ одоо энэ яг одоо миний үндсэн мэргэжил бол эмчийн мэргэжил гэтэл одоо ингээд бичиг цаасны ажил гэдэг бол бас тодорхой хэмжээний одоо энэ шалгуур үзүүлэлт шаардна. Тэгээ энд ингээд тэнцгэнсэн, дүүцгэнсэн ингээд ингээд явж байгаа явцдаа заримдаа шантарна, ажил хөөцөлдөд явж байгаа тийм. Тэгээ ингээд заримдаа ер нь яагаад ч би энэ албан тушаалд ирчих вэ? Яагаад ч одоо би энд ингээд ажиллаад байгаа юм бэ? Нэмчээг явж исэн бол сайхан байна. Гэт ингээд байж хахад нэг одоо бас хамт ажилдаг эмэгтэй бүсгүүчүүл маань тийм ээ урам зориг өгчсэн. Та бол одоо зөвхөн энэ бол их хувь хичээсэн асуудал нь таны ярьж байгаа асуудал бол зэвсэг түвшинд одоо яг өнөөдөр тийм ээ ингээд эмэгтэй хүн хурандаа байдгийг болдгийм байна, ажилдгийм байна. Тийм ээ тэгээ тэр нь ийм байдгийм байна гэдэг таныг одоо харж байгаа маш олон эмэгтэйчүүд байгаа учраас та бол ингэж ярьж ерөөсөө явж болохгүй одоо их сэтгэлийн хаттай тийм ээ энэ одоо зорьсон зорилготой хүрэхийн тулд их чанга байх хэрэгтэй шүү дээ гэл. Тэгээ одоо бол яг ингээд яг хурандаа цолоо авчихсан тийм ээ одоо яг өнөөдөр ингээд байж хат бол бас нэг амьдралын нэг шалгуур байж тэл гэж боддөг юм тийм. Тэр хүн болгоны бас ингээд хүрээд байх эмэгтэй хүн болгоны бас аваад байх цол биш. Гэхдээ бол одоо яг өнөөдөр зэвсэг түвшинд яг одоо цэргийнх нь их сургуулийг төгсчихсэн тийм ээ юм сайхан дэд турандаа нар олон бий. Тэгээд одоо гадаадд үүрэг гүйцэтгэж байгаа, их орондоо үүрэг гүйцэтгэж байгаа. Цаашдаа бол энэ эмэгтэй хурандаа нарын тоо энэ зэвсэг түвшинд эзлэх энэ хэмжээ бол одоо ихсэх бах, нэмэгдэх бах гэж бодож байна. Тэгээсээ ч гэж бод би одоо хүсэж байна. Баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Холбооны бүгд найрамд Герман улсад Монгол улсаа төлөөлөн цэргийн аташигийн үүргийг амжилттай гүйцэтгэж байгаа Хурандаа ариун натаа та бүхнийг уулзуулж байна. Тэрээр Монгол улсын зэвсэг түвшнээс төрсэн хамгийн отхон эмэгтэй Хурандаа юм. Орсон өвгтэй Хурандаа ариуна. Тэрээр 1974 онд Улаанбаатар хотоос төрж 1992 онд Улаанбаатар хотын зөвлөлтийн 11 жилийн 164 дугаар сургууль, 1995 онд Монгол улсын их сургуулийн олон улсын харилцааны Франц хэлний анги, 1999-ээс 2005 онд холбооны бүгд найрамдах Герман улсын Мюнхен хотын Бундесверийн цэргийн их сургуулийн цэргийн сургууль хүмүүжүүлэх ухааны ангийг цэргийн сургууль хүмүүжүүлэгч, сэтгэл зүйч мэргэжлэр онц дүнтэй дүүргэж, цэргийн сэтгэл зүйн магистр, Монгол тагнуулын ерөнхий газрын сургуулийн хууль зүйн магистр, 2010 онд Орос улбаны улсын батлан хамгаалах яамны цэргийн дипломатын академиг тус төгссөн байна.
Хурандаа Ариуна зэвсэг түвшний тэг 84-р ангийн орчуулгын бүлэгт Орос улсны орчуулагч зэвсэг түвшний жанжин штабын цэргийн тагнуулын газрын ахлах мэрэгжилтэн Батлан хамгаалах яамны гадаад хамтын ажиллагааны газрын Европын орнуудын асуудал хариуцсан мэрэгжилтнээр ажиллаж өөрт даалгасан үүргийг хариуцлагатай биелүүлж ирсэн зэвсэг түвшнийхээ бүсгүйчүүдэд үлгэр дуурайлал нь болж яваа дайчин бүсгүй. Тэрээр 2012-оос 13 онд Өмнөд Судан улс дахь нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагаанд Монгол улсын зэвсэг түвшний анх дугаар батальоны тагнуулын офицерын үүрэг гүйцэтгэх хугацаанд нийт 200 гаруй агаарын болон газрын эргүүлийн үүрэг, Өмнөд Суданы чөлөөлөх армийн төлөөлөгчөстэй хийсэн 100 гаруй уулзалт, Судан улс, Өмнөд Судан улсын хилийн зурвалт байрлах нэгдсэн үндэсний байгууллагын дөрвөсгийн хуаранд 2 сарын хугацаатай холбогч офицерын үүргийг амжилттай биелүүлсэн манай туршлагатай энхийг сахиулагч офицеруудын нэг билээ. Холбооны бүгд найрамдах Герман улсын элчин сайдын яаманд дэлхийн 89 орны цэргийн атташе нар улс эх орноо төлөөлөн үүрэг гүйцэтгэдэг. Тэдний дотор ганцхан эмэгтэй цэргийн атташе үүрэг гүйцэтгэж байгаа нь Хурандаа Ариуна юм. Монгол улсын Батлан хамгаалах салбар танаар бахархаж байна. Эх орныхоо нэрийн хуудас болж хүндтэй агаад хариуцлагатай үүргийг хүлээж аваа зэвсэг түвшнийхээ бүсгүйчүүдийн бахархал нь болж яваа Хурандаа таны ажилд амжилт хүсье. За тэгэхээр би Батлан хамгаалах сургуулийн дэргэдэх герман хэлний дамжаанд сурч хахад Ариуна яг бас тэр үед сурч ирсэн. Тэгээ тэр утгаараа мэднэ. Тэгээд сүүлд одоо Батлан хамгаалах яамны гадаад харилцаанд ажиллаж байхад нь мэднэ. Ерөнхийдөө их ойрхон байдаг. Тэгээд ч Ариунагийн аав маань бас цэргийн хүн бэлтгэл одоо цэргийн офицер байдаг. Тийм. Тэр утгаараа ерөнхийдөө бид нар холбоотой байдаг. Тэгээд сая бол одоо би чинь одоо дараагийнхаа одоо хурандаа төрүүлсэн булган сүлтэй гэж ярьдаг. Хүмүүс бол манай цэргийнхэн тэгж ярьдаг л да тийм ээ. Яг нэг өдөр яг нэг тушаалаар ч гэсэн одоо бичигдсэн дараалалаараа би одоо дээр нь бичигдсэн учраас би одоо дараагийнхаа хурандаа эмэгтэйг төрүүлсэн. Би бол их одоо өөрийнхөө булган сүлтэй л гэж бодож байгаа шүү дээ тийм. Удам залгасан аавын хаан мэрэгжлийг уудам орчлонгоос сонгосон тавилан ховхон заяаны харвид шантраагүй хүний төлөө зүтгэсэн бонжилүүд эх орондон тэргийн тангарахтай энхийн үлдээ эмч тангарахтай тэтэн мандухайн удам залгасан тэргийн эмнэлгийн анхны эмэгтэй хурандаа. Батлан хамгаалахын яам зэвсэг түвшний өнөөгийн барьж байгаа бодлого мөн одоо улс орны эдийн засгийн байдал энэ бүгдтэй бид нар одоо уялдуулаад ерөнхийдөө цэргийн ангийн эмнэлгүүдийг одоо хөгжүүлэхэд 2030 хүртэл бид нар тийм ээ тодорхой одоо үе шаттайгаар одоо тоног төхөөрөмж эмчнэрийн орон тоо бүтцийг одоо нэмэгдүүлэх, тоног төхөөрөмжийг сайжруулах, эм хангалтыг одоо нэмэгдүүлэх ийм одоо бид нар зорилготой ажиллаж байгаа. Тэгээ энэ зорилгынхаа хүрээнд одоо зэвсэг түвшний 350 дугаар ангийн одоо эмнэлгийг бид нар дөнгөж саяхан одоо ашиглалтанд оруулаад байна. Шинэ барилгын ашиглалтанд оруулаад байна. Тэгээ энэ барилгаа явандаа одоо бид нар энэ эмнэлгийг зэвсэг түвшнийхаа одоо хэмжээнд анхан шатны нэг одоо жишг эмнэлэг болохоор бид нар ингээд зорин ажиллаж байгаа. Тэгээ явандаа бол одоо бид нар тоног төхөөрөмжийн хувьд бол нэлээд боломжтой болсон. Цаашдаа бол боловсруучны асуудлыг одоо шийдээд иргэний эрүүл мэндийн байгууллага, эрүүл мэндийн яамнаас одоо тэр тусгай шуурлагнууд авах юм бол бид нар цаашдаа энд эмнэлгийн үйл ажиллагаа хэвээр үргэлжлээд явах боломжтой. Тэгэхээр таны хувьд цэргийн баяр, эмэгтэйчүүдийн баяр, мөн одоо эмч нарын баяр, нэмээд одоо хурандаа нарын баярыг яаж тэмдэглэдэг вэ бас тий? Талаараа яа. Тэгэхээр би чинь хос тангарахтай одоо анагаахын их сургуулийг төгсөөд эмчийн тангараг өргөж байла. Дараа нь би чинь одоо 45 хоногийн офицерын дамжаанд сураад цэргийн хүн болж байла. Цэргийн тангараг өргөсөн. Тэгээ одоо сар болгон бид нар цэргийн тангарагад давтдаг. Тэгэхээр энэ олон баяруудад одоо бүгдэнд нь ач холбогдол өгөх юм бол өнөөдөр одоо бас тийм таатай биш байх гэж бодож байна надад зүгээр тий. Яг хөө мэдээж баяр болгон эмэгтэй хүн гэр бүл үр хүүхдийнхээ өмнө хариуцлага хүлээсэн хүн тийм ээ. Баяр болгоны айтайхан гэр бүлийнхаа хэмжээнд одоо тэмдэг залуу байхад бол найз нөхдийн хэмжээнд тийм ээ өнгөрөөдөг байлаа. Одоо бол ерөнхийдөө л одоо баяр болгон гэр бүлийн хэмжээнд баяр болсон да. Тэгээ аль болохоор л одоо ойрхон шиг хоёр байх юм бол нийлүүлээл одоо нэг сумаар хоёр туулаа буудна гэдэг шиг тийм ээ. Тий. Тэгээ аль болохоор одоо айтайхан өнгөрөөч хийсэн хүүхдүүдтэйгээ гэр бүлтэйгээ байхансан л гэж боддөг юм да. За ингээд
таныг урьсан бас нэвтрүүлгийн маань хугацаа өндөрлж байна. Тэгэхээр та үзэгчдтэй хандаж, цэргийнхэндээ, зэвсэг түвшнийхэндээ, эмэгтэйчүүддээ тий цэрэг дайчдтай хандаж бас баярын мэнд хүрэхгүй юу? За тэгэхээр удахгүй болох гэж байгаа цэргийн баяр мөн одоо эмчнэрийн баяр болно удахгүй тийм ээ. Тэгээ энэ олон энэ баяруудаа сайхан өнгөрөөлөөрэй гэдэг нийт одоо Монголын одоо зэвсэг түвшин залж байгаа эмэгтэйчүүд болон нийт одоо цэргийн албан хаагч эрчүүдтэй ч гэсэн одоо баярын мэнд төргий сайхан баярлцгаараа та бүхэн. Ийхүү Монгол улсынхаа тусгаар тогтнол, бүрэн эрхэт байдал, батлан хамгаалах салбарыг хөгжүүлж бэхжүүлэхэд үнэтэй хувь нэмрээ оруулж ирсэн Монгол улсынхаа 3 эмэгтэй хурандааг та бүхэнтэйгээ бид уулзууллаа. Удахгүй болох Монгол цэргийн өдөр зэвсэг түвшний 96 жилийн ойн баярын мэндийг та бүхэндээ хүргэе. Хүндээ эх орноос илүү үнцэнтэй юм гэж юу байх вүлээ? Хайраг чулуунд хүртэл торгон элс шиг санагддаг эх орн минь та. Энхчингийн наран дор өнхчин мандах болтугай. Халуу жанжин жамингийн лавсурм. Эх орны төлөө нэвтрүүлэгтээ хамт байгаа эрхэм үзэгчд танд баярлалаа. Нэвтрүүлэг салбарт өрнсөн мэдээллээр үргэлжилж байна. Энэ сарын 10-ны өдөр Батлан хамгаалах яам, зэвсэг түвшний жанжин штаб, үндэсний Батлан хамгаалахын их сургууль, Батлан хамгаалах эрдэм шинжилгээний хүрээлэн хамтран зэвсэг түвшний удирдлагын тогтолцооны шинжилэл ба тулгамдсан асуудал сэдэвт эрдэм шинжилгээний хурлыг Батлан хамгаалах яамнаа зохион байгууллаа. Энэ удаагийн эрдэм шинжилгээний хурлын гол агуулга нь цэргийн удирдлагын байгууллагуудын тогтолцоо, тэдгээрийн гүйцэтгэх үүрэг гэхээсээ илүүтэйгээр өнөөдөр хуульчлан баталгаажуулсан удирдлагын субъектив талын үүрэг зааг ялгаа гаргахад оршижээ. 2002 онд батлагдсан зэвсэг түвшний тухай Монгол Улсын хуулийн зэвсэг түвшний удирдлага нь ерөнхий болон цэргийн мэргэжлийн удирдлагаас бүрдэн хэмээн тодорхойлогдож, зэвсэг түвшний ерөнхий удирдлагыг Улсын их хурл, Монгол Улсын ерөнхийлөгч, засгийн газар батлан хамгаалах асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн, үндсэн хууль бусад хуулиар олгогдсон бүрэн эрхийнхээ хүрээнд хэрэгжүүлж, иргэний хяналт тавина гэж заасан байдгийн. Төрийн удирдлагын дээрх субъектүүдийн зэвсэг түвшнийг удирдах бүрэн эрх нь зөвхөн энэ хуульд зааснаар хязгаарлагдаагүй бөгөөд Монгол Улсын үндсэн хууль болоод Улсын их хурлын тухай, ерөнхийлөгчийн тухай, засгийн газрын тухай, батлан хамгаалах тухай, дайны байдлын тухай, дайчилгааны тухай зэрэг бусад хуулиудаар тодорхойлогддог байна. Монгол Улсын батлан хамгаалах багц хуулиудад тодорхой өөрчлөлтүүд орсон. Тэрүүгээр ялангуяа зэвсэгчний тухай хуулиар цэргийн мэргэжлийн батлан хамгаалах тухай хуулийг эдгээр хуульд зааснаар бол үндсэндээ цэргийн удирдлагын тогтолцоог бол 5 юм тогтолцоонд авч үзэж ингэж яасан. За энэ чиглэлээр одоо бид нар бас цаашдаа бас нэлээдгүй хийх ажил байгаа. Энэ чиглэлээр биднэрт бас өнөөдөр шаардлагадж байгаа асуудлууд байгаа учраас энэ сэдвийг бол сонгож авсан юм аа. 2007 оноос хойш жил бүр Монгол цэргийн өдөр зэвсэг түвшний ойг угтан зохион байгуулагддаг. Тус эрдэм шинжилгээний хурлаар зэвсэг түвшний удирдлагын онол, түүний практикач холбогдол, удирдлагын тогтолцооны онцлог сургамж, хуурай замын цэргийн командлал, агарын цэргийн командлал тулгамдж буй цэргийн захиргааны удирдлагын гэсэн асуудлуудыг хүндсэн юм аа. Зэвсэг түвшний 336 дугаар ангийн 85 жилийн энэ онд тохиож байна. Ойг угтаж Ахмад Айчид цэргийн алба хаагчдын дурсамж уулзалт цэнгүүнийг энэ сарын 20-ны өдөр Монгол бүхэн өргөнөө зохион байгуулах юм байна. Алдарт 6 дугаар Морьт дивиз их говийн гарнизон Хэрийн агтам хэмээн алдаршсан ардын армийн 126 дугаар нэгтгэлийн залгамж халаа түүхэн замналыг өртөөчлөн авч яваа тус анги ойн хүрээнд зүүн баян холбоо төрийн бус байгууллагатай хамтран дурсамж уулзалт хүндэтгэлийн тоглолт эрдэм шинжилгээний хурал баримтад уран сайхны кино бүтээх болоод бие бүрэлдэхүүний ажиллаж амьдрах орчныг сайжруулах зэрэг ажлуудыг хэрэгжүүлэн ажиллаж байна. Энэ дивиз бол яг тэр хүйтэн дайны оргил үед бүрэн бүрэлдэхүүнтэй байсан ганц дивиз. Өөрөөр хэлбэл дивиз гэдэг юм яг бүх одоо бүрэн хүн хүчтэй, бүрэн зэвсэг техниктэй тэр байтугай одоо бүх галт хэрэгсэл юм ачигдсан. Шатхуун гэхэд одоо машин, техник, танк одоо юу гэдэг нэ вэ? Бүгд дүүрэн одоо банктай. Өөрөөр хэлбэл дүүрэн банка цэнгэлч гэсэн. Ингээд одоо ерөөсөө түлхүүрдүүлэхэд урагшаа гэдэг ийм учраас энд бол одоо хүн яг тэр цэрэг хүн
юу сурах ёстой тэрийг яг бүрэн бүтэнгээр нь одоо хүртэж, амсч, ажиллаж мэдэрсэн учраас энэ бол тийм үн цэнтэй ийм хээрийн акт юм гэд нэрлэгддэг байсан. Тус уулзалт цэнгүүний ажиллагааг зохион байгуулснаар Ахмад Айчид залуу үеийн харилцааг сэргээх, эргэн цэргийн харилцааг бэхжүүлэх, цэргийн нөхөрлөл түүний үн цэнийг илтгэн харуулах, байлдааны тугандаа сүлсэн мөргөж, цэрэг эх оронч үзэл хүмүүжлийг төлөвшүүлэх, сурталчлах ач холбогдолтой юм а. Батлан хамгаалахын сайд Батэрдэн тэргүүтээ албаны хүмүүс Хинтээ аймгийн дэлгэрэнхээ сумаас холгүй орших, төрийн торгон сүргийг адгуулдаг зэвсэг хүчний 232 дугаар ангид ажиллан цэргийн алба багчтайгаа уулзлаа. Энэ үеэр ажилдаа эдүх зүтгэлтэй ажилласан зарим алба багчдыг салбарын шагналаар шагнан урамшууллаа. Исламын бүгд найрамд Афганистан улсад явагдаж буй НАТОгийн цэргийн хүчний тэргүүлсэн шийдвэртэй дэмжлэг ажиллагаанд Америк нэгдсэн улсын зэвсэг түвшинтэй хамтран үүрэг гүйцэтгэх, хурандаа чин зэрэг захирагчтай 5 дугаар ээлжийн бие бүрэлдэхүүн жанжин тугандаа хүндэтгэл үзүүллээ. Тус ажиллагаанд зэвсэг түвшний 36 анги байгууллагын 110 гаруй цэргийн алба багчид үүрэг гүйцэтгэх юм. Өнгөрөх 7 хоногт үндэсний Батлан хамгаалах их сургуулийн байрлалд Баянзүрх дүүргийн 16 сургуулийн сурагчдын дунд 6 үе шаттайгаар явагдсан цэрэг спортын дүл тэмцээн амжилттай явагдаж өндөрлөлөө. Тэргүүн байранд Баянзүрх цогцлбарын сурагчид эзэлсэн бол удаах байруудыг 79 14 дугаар сургуулийн сурагчид эзэллээ. Дээрх шалгарсан багууд эх 4 дугаар сард болох нийслэлийн аврах шалгаруулах тэмцээнд оролцох юм. Монгол цэргийн өдөр зэвсэг түвшний 96 жилийн ойг тохиолдуулан Баянзүрх дүүргийн засаг даргын хамгийн газраас андуудаа одонгоо зүүцгээ бахархал хүндэтгэлийн цэнгүүнийг энэ сарын 9-ний өдөр зохион байгууллаа. Дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын хамгийн газрын үйл ажиллагааг иргэдтэй нээлттэй сурталчлах, төрийн цэргийн байгууллагууд иргэн цэргийн харилцааг бэхжүүлэх зорилготойгоор жил бүр уламжлал болгон зохион байгуулагдаж ирсэн юм. Бид өөрсдийн тусгаар тогтмол, бие даасан байдал, үндэсний эрх чөлөөгөө ямагт хамгаалах болно. Маршал Юмжагийн зэдэн баг. Дуулах студийн уран бүтээлчдийн бэлтгэн хүргэдэг Эх Орны төлөө нэвтрүүлэг маань энэ түрээд өндөрлөж байна. Эх 7 хоног шинэ мэдээлэлтэй эргүүлзье. Баяртай үзэгчтэй.